мэрэгэн сургаал хөтөлбөрийн мэрэгэн зөвлөгөө хүндэт цагаан хоолтон патрул эрен бүүчийн төвдийн буддизмын сургаалын хэсгээс хоёр цувралын нэгдүгээр хэсэг нэвтрүүлэх тавтаа морилно. Төвдийн буддизм нь олон төрлийн бурханлаг дадал бусдаас бурхан гарсан баялаг соёлын өв бүхий шашин юм. Эдгээр нь баг хөлгөн, их хөлгөн ба тарины хөлгөний уламжлалтын буддийн сургаалуудыг бүхэлд нь агуулна. Өнөөгийн төвдийн буддийн шашинд хамаарах урсгалууд нь хүндэт хийгэрсэн цагаан оолтон их багш Бадамжунаа үндэслэн Немава ёс, хүндэт хийгэрсэн их багш цагаан оолтон Дэлүү утгатын үндэслэн Гаржитвийн ёс, хүндэт хийгэрсэн их багш цагаан оолтон Гончгч Албу болон түүний хүү, хүндэт хийгэрсэн их багш цагаан оолтон Сажин их богд Гунгаа Нямбу нарын үндэслэн Сажава ёс болон хүндэт хийгэрсэн их багш цагаан оолтон Бог Цонхуу Лувсан давгийн үндэслэн Гэлэгва ёсыг өөртөө багтаана. Төвдийн буддийн сургаал нь бүхэл болон амьдралын мөнх бус мөн чанарыг ухамсарлахад төвлөрдөг бөгөөд энэ нь бясалгал сүнслэг дадал тичангүүлэн суралцахад хөдөлдөг. Мандал, хиймрийн дарцаг, танка буюу шүтэн зураг зэрэг нь номын мөрийг дадуулагч нарт зориулсан үзэгдэх сануулгах юм. Онд төвдийн хойд хам бүсийн нүүдэлчдийн нутаг гисээ зарцуулахуд мэдлсэн цагаан холтон патрул эрен бүүчийн Балхи язгуурын анхны лам Балхи самтын пунцкийн хувилгаан дүр болохыг хүндэт додруувчин жигмэ Тринлэ Озер хүлээн зөвшөөрчээ. Уул, ой мод болон бүглүү агууд бясалглаа эрчимтэй дадуулснаар тэрээр жинхэнэ бодит байдлын хамгийн дээд ухамсарт хүрчээ. Хүндэт багш цагаан хоолтон Батрул эрен бүүчийн бод сэтгэлийн сургаал буюу мэрэгэн ухаан болон бүх амьдтыг инэрх сэтгэлийг сэрээх тухай сургаалуудаараа хүндлэгдсэн огоорогч нэгэн байв. Тэрээр тусгай зөвлөрлтүүд дээр малын махаар хоол хийж үйлчлдэг заншлыг халахад чухал үүрэгтэй оролцжээ. Түүний хамгийн алдартай бүтээл болох миний төгс багшийн сургаал үгс нь Немава ёсны бэлтгэл зан үйлүүдийн тухай тайлбар болон шинэ нийлсгч нарт төдийг би ухаант мэрэгдгээд бүгдэд ухаарл хайрлах түүний сургаалуудыг агуулсан байдаг. Өнөөдөр бид энхүү мэрэгэн их багшийн ойрын шав Алаг Танкаг Гяцаада зориулж аглах таянчлахын ач тусын тухай бичсэн Алаг Танкаг төгөх зөвлөгөө бичвэрийг толилуулж байгаадаа таатай байна. Алаг Танкаг төгөх зөвлөгөө. Хамгийн сайн модод болох ариун некротхо модны өмнө та гав ганцаараа Мара болон түүний армийг өөрийн хайр инэрлийн хүчээр л номхруулж чадсан. Бүрэн зөвхөрлийг олсон дээдийн дээд замчлагч минь намайг харж хандаач. Ай хамгаалагч минь, таныг Игэл ертөнцийн хаан тулсын хаан суурнаасаа татгалцаж үүнийг хортой хоолноос өөрцхүү мэт хөсөр хаяад нэгэн үзүр цэтгэлээр бясалгал хийхээр гав ганцаараа анир чимээгүй аглаг ойруу одсон гэж бид сонссон билээ. Иймээс эдгээр сайхан аглаг уулсан дээд замчлагч нарын өв залхамчлагч нарт гэр бүлийн эдлэм мэт бөгөөд шилдэг хамгаалагчдын хилсэнчлэн ганцаараа даянчлах үед найдах нь үнэхээр баяр баясгалангийн оргил юм. Ой мод, даянчийн овоохо, бүүдхэн агуунууд эдгээр нь баатруудын өв залхамчлагчдын гадаад тусгаарлалт юм. Харин амин хуваа хичээх сэтгэл зүрх зөрггүй айдсаа сангичрах нь бодистуа нарын дотоод тусгаарлалт юм. Тиймээс гадаад байдлаар ганцаар даянчил, амар амгалан гүн ухаарлаар дамжуулан дотоод зовлон шаналлаа амьрлуул. Саманта Бадра бодистуагийн дээд зан үүлд тэмүүл. Ийм ад завшааныг эзэмшсэн хүн буддаа нарын өв залхамжлагч үнэхээр мөн билээ.
Долгиолон урсах уулын горхинууд, тэнгэр өөд өгсөх хатан уулын нөмөр газрууд, сарны туяанд зөөлөн буух шүүдрийн туслуудтай уулан дах даянчийн овоо хойно Девагийн орноос ч илүү сайхан. Гунхсан моддын найган бүжих нь дур услыг үл өдөөнө. Шуудын уянгалах жиргэн хүлээсийгч дургуутлыгч үл авчирна. Тогтсон үзэлд үйлдвэрлэх төхийн айс саясхан сэрүүн сүудрийг хань татан суух нь аниргүй хоосноос хавьгүй илүүн лавтай. Бясалгалт цаад уулдаг чимээ шуугааны нөлөөнд давтахгүй, эргэн тойронд хинч байхгүй, энэ гайхалтай газар ганцаараа бодол тархины хөгшин сармагчинд тэнүүчлэх газар үгүй болсон тул дотооддоо нам суугаад сэтгэл ханамжийг олно. Завгүй бүжгэнсэн олон хөлийн нарны хурц туяан дор бидний алдаатай сөрөг бодлууд саруулод тэнгэрийг үл олж харна. Гэвч даянчлахын сэрүүцүүлэх бадын туяанд элбүүлэх үед тэдгээр алдаа дутагдлуудыг зохистой ерөндгөр засаж амархан давж чадна. Уутхар гүнхтэй бодлын давлгаануудад үл сатаарх үед оюун бодлын усан мандал хөдөлгөөнгүй тогтуун болж итгэл ба инэрн нэгүүлсэхийн тусгал нь амархан тодорно. Ийм тогтвортой байдалд хань нөхрийн ямар хэрэг байх вэ? Хэрв оюун бодлын толийг тогтмол цэвэрлэж анхаарал сарниулах зүйл цаад бэрхшээлийг арилгахнаар суралцах, эргэцүүлэн бодох, бясалгах замаар тодорхой ойлголттой болно. Тэр үед үнэн номын гэрэл гээхэд цаад болох юу байх билээ? Сургаал номоор дамжуулан өлсөх, цангах, даарах гих мэт махуудын бүхэл зовлон зүдгүүр болоод уутхар гүнэг айц зэрэг сэтгэлийн зовлон ариусалт хүрх зам мөрөө засах хэрэгсэл болгон ашиглаж болно. Зайлс хийх, эсвэл хит шунах, дарамтаа сангичрсанаар оюун бодлоо чимнэ. Тэнгүүдийн хүсдэг 5 мэтрхүүн таашаалууд Дева нарын дунд долддог шиг ганцаар даянчлах үед олдохгүй. Харин үнэн номын 100-100 баяр жаргалууд Тушитагийн Деваачнд байхаас ч илүү ганцаардмал ойд элбэг байдаг гэж мэрэгд магтдаг. Зовлон чэнгүй болох түлхэц гэж үздэг бодистуа нарт үнэн номын баясгалантаа зөрчилдөх зүйл юу ч байхгүй. 100-100 эсвэл 1000-1000 чөтгөрүүд дайсан болж гарч ирлээч зовлон хатуужлаа болгосон мэрэгдэд тэд хэрхэн нөлөөлж чадах вэ? Хүнтий хоосон халс мэт эрдэмтдийн үгийн хойноос өөцлөхийн оронд багшийнхаа балбурам мэт зааврын амтад үр жимсийг амтал. Бодистуа нарын инэрн нэгүүлсэхүйн тод гэрлийг эрэлхийлж, энгийн яриа хөөрөөний анивчин тасалдах гэрлийг бүү хүс. Төрөл бүрийн мэдлэгийн олон эргэсэл ашиглах шаардлагагүйгээр сэтгэлийг чадварлаг номхотхож чимдэг дархан хүнд огоорх инэрн нэгүүлсэхийн эрийг атгахтал хангалттай. Улмаар сөрөг чанарын хатуу зүрүүд байдлыг өөрчлөнө. Чим бишрэлийн үйл дахин уралдахад багшийн инэрэл хайрын ганц хур бороо сайн чадваруудыг боловсорч гүйтсэн үр тариа шиг ургуулах ба цаг бусын хяруунаас айх шаардлагагүй болно. Найз нөхөд багш нар болон гэр бүлийнхнээсээ хол амьдарч байх үедээ тэднийг юу юунаас илүүтэйгээр хайрладаг хэрн ойр амьдрах үедээ тэгж хайрлах хэцүү байдаг. Учир нь үргэлж хамт байх нь уур ундууцыг төрүүлдэг. Даянчлалаар батмалсан хүсэл тэмүүлэлийн олсоор гэгэрлийн үйлд бүхэлсэн дээдс доодс болоод дунтах бүх хүмүүсийг хайрлсан итгэл үнэмшилт нэгүүлсэнгүй хайр нь ирээдүйн амьдралын туршид хизээч арилахгүй. Хоосон яриа дими үгсийн ангилуун навчийг хүртэл хорт могоо догшин атгалтаараа таална. Харин зандан мод шиг нарийн утхыг ойлгосон хүний хувьд над шиг хөгшин нохоноос салхад яалаа гэж аз жаргалгүй болох вэ? Хэрв энэ хөгшин нохоо амд үлдэж энд 9 жил болбол түүний хуцах дууг дахиад нэг сонсох цаг ирнэ. Гэвч эрхэм төрөлтнүүд халуун дулаан туршлагаар бүтээгддэг тул үйлдэл хийхэд хитрхи оройтол хойшлуулахгүй байх нь чухал. Төгс хийгэрсэн ивэлт багш бол бүх бурхад бичлэн ирсэнтэй адил тул түүний сургаалыг зүрх сэтгэлийн өгтөө нэвч шингээх түн. Хэрв та бясалгалыг хичээнгүүлэн дадуулснаар амьдралын мөн чанарыг шингээж авбал та яг энэ насандаа үхшгүй мөнх байдалд хүрэх болно. Үүнийг би баттай хэлж байна.
илүү дэлгэрэнгүй мэдээллийг дараахыгаас үзнэ үү? Лоцава хаос, цэг орг.